За, миний тэдгээр өдрүүд эхэлсэн байгаа. Энэ үед би peppermint tea-г ихэвчлэн уудаг. За, мөн хоол хүнсэндээ сайхаар дас багтай хооллохыг хичээдэг. Яагаад тэгэхээр даавраас болоод эрүүн дээр том өвчтөй батга болон сэтгэл санаа тогтдоггүй болох зэрэг яг эмэгтэйчүүдэд тохиолддог асуудлууд надад ч гэсэн адилхан байдаг. Энэ асуудлаа хоол хүнсээрээ бас зохицуулах боломжтой байдаг. Тэгээд дуртай өглөөний цайгаа, peppermint tea-гээ ууж байна. Та нар маань энийг юу гэж бодож байна? Манай нөхөр лав салфитик юм уу гэсэн. Гэвч үгүй, энэ бол эмэгтэйчүүд бидний сар болгон хэрэглэдэг ариун цэврийн хэрэглэл байгаа. Soft Hugs гэдэг ийм гоё хэрэглэл олж аваад хэрэглэж үзээд надад хамгийн их таалагдсан зүйл нь юу ч хэрэглээгүй мэт хөнгөн зөөлөн тухтай байсан. Мөн дээрээс нь вакуум савлгаатай учраас усанд унсан ч норохгүй, ням бактери үрчхээс хамгаална. 100% дахин боловсруулаагүй хөнгөөр хийгдсэн болохоор арьсанд ташил өгөхгүй, арьсанд ээлтэй. Цүнхэндээ хийгээд авч явахад ч гэсэндээ авсаархан, ямар ч хүчит санаа зовох зүйл байхгүй. Ийм гоё тухтай, чанартай хэрэглэл олж авсандаа баяртай байгаа. Та нар маань ч гэсэндээ эдгээр хаягуудаас очиод аваад хэрэглээд үзээрэй. Таалагдана гэдэгт итгэлтэй байна.